Эй, за өдрөө уцгаана. Тэгэхээр бараг 1 сар гаруй хугацаа өнгөрсөн байна. Тэгээд эрэхт бол comeback бичлэг хийж байна. Тэгэхээр энэ удаагийн бичлэгт бүгдээ Minecraft дээрээ Backrooms-ийн map тоглож үзэх болно. Тэгээд шууд бичлэг орцгоё. За тэгэхээр Backrooms гэж энэ ийм за байж л та би би эхлээ бичлэг эхэлчихтэй эхэлчихтэй гуйжтэй байж л та. Хоол авахгүй шүү дээ. Скотмос. Үгүй минийх орд юм би аль дээр нэг Эрик тавилаа гэсэн шүү дээ. Тэгэхээр Backrooms гэж нэг юм map тоглож үзэх болно. Тэгээд YouTube дээрээс ер нь нэлээ яваадсан. Тэгээд ирэхэд бас би яг ямар өрөө өдрөөд сайн мэдж байгаа нэг тийм хязгааргүй үргэлжилдэг шар өрөө гэдэг юм шиг үлээ. Тэгээд ер нь Minecraft дээр нэг юм map тоглож үзэх гээд бид нар ороод ирсэн байна. Тэгээд манай хоёр найз ингээд байж байна. Энэ ганц хаяа мик нэ энэ ерөөсөө микгүй л шиг байлээ. Юм шиг байлаа гэж бас мэдэхгүй. Хамгийн за за. Тэгээд яг энэ map дээр яг яах ёстойг сайн мэдэхгүй л. Тэгээд энэ бачка намайг оруулж ирсэн л дээ. За тэгээд шууд enter дараа эхэлжээ. За enter the back row. Эё. Шууд adventure болчлоо. Тэгээд хоол өгч байна. За за за. Тэгээд нэг юм толгойд нэг балын ам угаалцсан яваад байна л да. Тэгээд яах ёстой гэдэггүй байна. Нэг иймэрхүү амар удаан урт үргэлжилсэн юм байгаа. Тэгээд яг яах ёстой сайн мэдэхгүй л байна. Тэгээд нэг нууц exit дээр байгаа л шиг үлээ. Entity явж байгаа. За. Тэр нь бол энэ ханы обоо дээр урагцаар гэж байна. Тэгээд энэ хинийхэн цус юм гэж. Тэгээ одоо л энэ тэнд сарж явдгаараа энэ л хэлгүү гэж. Энэнийх л хэлгүү. Цоол нь ашрамыг ижил гоёлох гол байл л да. Fuck. Ашраа цаанаас нь авах. Гэхдээ төөрчл явах гэж. Би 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 төөрчл явах. Ойрхон яваарэ, ойрхон яваарэ. Монста. Бага ма хаана энэ хаана энэ. Ашраа хаана. Аа энэ шүү дээ. So ugly and creepy. Hi, хаана энэ? Яа л та. Тэгээ шууд алдгүй маяг чи. За би left дээр дарж явахгүй амар тамтай байна ингэж яхаар. Өгш. За чи ороод ирсэн нэрээ сайн мэдж байгаа хэ тамчлаарай гэж. Энд хаанч байж байна. За одоо сар одоо аим шиг кино дээр хамгийн тэнэг үйлдэл заяа. Нэг бачк ингээд за гурлаа салж аваад тэгээ гарах гарцыг гэж. За. Энд энэ. Наа нэ. За. За энэ ард чинь танай ах чидэр гэж юм дураад шүү гэж. Ардаас ирж байна. Үгүй ард чинь зургтын дугаараад байна. За чи төр мек яачих заяа. Тэгээ би зүгээр ганцаараа өвчтөн шиг тавьж байна. Байж энэ олон орд дээр юм байгаа биш үү? Гүү юу? Төрөш. Оо би бас өөрөө төрчлөө. Яг уу. Энэ эдлэнгийн анх ирсэн газар шиг шүү дээ. Бэж нөгөө улаан өрөө энд байгаа. За хөөе нөгөө улаан өрөө дээр өрдөө. Улаан өрөөн дээр өрдөө. Эт хоёр төрчлөө. Аа хиро байна. За ашраг ашраг. Аа тэгэхээр ойрхон байгаа л гэсэн үг шүү дээ. Монстрын хөл. Га доорд юм уу гэж. Оо, болсон. За ашраа нэ. Аа энэ ашраа. Ашраа энэ. Йоо хай. А чи тэн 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 харж байна. За ой энэ улаан дотор юм байж магадгүй. Энэ яа дээ. А cup of water энэ ам цангаат юм бах та. Энэ чи ам цангаад байгаа юм шүү. Cup of water. Аа одоо ой яа одоо өгч. Нүр яах юм бэ? За зөөр өгчгээ гэж. Эндээс гарна гэж бодохгүй юу? Нэр гаргаж бодохгүй. Яа, болиг болиг. Бодохгүй гэж. Аа яа, тэгээд ер нь бол сая YouTube-ос бичлэг үзье гэсэн чинь яасан л та. Гэсэн чинь энэ зүгээр map биш зүгээр яг ингээд генерейт хийгээ явд юм шиг үлээ. Тэгээд энэ л хийсэн л та. Тэгээд хаач хаалга дээрэж болсон л гэж байна. Тэгээд одоо олон даа өгш. За зэнийг YouTube үзэж байгаа хооронд тэгээд ер нь энийг YouTube үзэхэд дуусны дараа хөшлөөр. Тэгээд түрүүн ардаас дагаад байгаа гэдэр гэсэн чинь ерөөсөө яагаад байсан шиг үлээ. Тэр монстр гарах амлааг байсан шиг үлээ. Одоо амлсан биш үү? Oh hi. Хи нүргэн биш тараа. Нүргэн үлээж биш. Ашура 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 ард чинь цөөс гэж. Ой тэрний вилж яаж ч. Хараа байт ш тараа байт. Ой энэ харалтай. Алчил та алчил та алчил та. Байж алаатай. Болоо штэ ашура. Би сүнс шиг. My fuck you. Хоёроо би төөрчлөө. Ийш. Тэр сүнс чиг юм бараг харчаас. Гацаач. Гацаач. Оо энэ араа. Хоёроо. Аа биш энэ гэрэл байсан биш үү? Юу? Гэ энийг би хаалган шарсан. Гэрлийг. Энэ юу тийм олон багч одоо л хамтаалдаг байсан. Нэр ашиг төвтэй. За ашираад за яг яач зү энэ аа гоо. Чи өөрөө бити ганцаараа явдлаа ашираа. Зөв ийш л яваад ингээд яваад зүгээр урагшаал яваад. No. Have to. TP me. Яг уу гэж. Хөөе за одоо бас гол тгий юу энэ өөр бүтэхгүй мэн. Яваад яваад. Хязгааргүй л яваадах юм шиг ингээд. Яа, ганц зүйлэж ярих хоёлаа ш. Өө би төрсөн. Хоёр хаана. Харин харин spawn гэдэг байгаа юм шиг санагдаад байгаа байхгүй юу? Хязгааргүй үргэлжлэх улаан өрөө. Яа би явсаар адарчлаа гэж. Яа. Залхаж байна. Тэгээс дуусах юм чи бүтэхгүй мэн. Тэгээд ирэхэд бол эрхөө бичлэг маань ингээд дуусчихлаа байна да. Тэгээд тийм дараагийнхаа эпизод дээр өсгөө бол өөр бичлэгээр боллон тэртэй guys. Yeah.